Сайнмас хано бабок байна. А одоо дулааны үйлрэл болж одоо хүмүүсийн уулан талах нь одоо ихсэж байгаатай зэрэгцээд за мөн одоо хачиг гэдэг одоо энэ амтны яг одоо эд өвтгчлийн үе нь бол ирж байгаа юм байна. Тэгэхээр хачигтай холбоотой одоо цөөн хэдийн юм сонирхолтой юм мэдээллүүд олсныгоо та бүхэнтэй хуваалцъя гэж бодлоо. За хачиг нь болохоор үе хөлтний хүрээ аац хэлбэртний ангид багтдаг. Хачиг нь бол одоо хөрс, ургамал, аа амтны болон одоо хүний биед шимгчилж амьдэрдэг. За дэлхийд дээр нийт ойролцоогоор 30,000 төрлийн одоо хачиг байдаг гэж үздэг бол за манай Монгол оронд 462 төрлийн ийм их төрлийн хачиг бол одоо манай Монгол оронд бол байдаг ахна. За манай улс нь болохоор 1980-ад оноос эхлээд Оросын холбооны улсын одоо эрдэмтдтэй хамтраад хүн малын дунд одоо хачигны юм судалгааг бол одоо анх бол хийж эхэлсэн байна. За 2005 оноос эхлээд хачигт хазуулсанны дараа одоо эмнэлэгт ирж байгаа хүмүүсийн цуснаас нь одоо хачиг талдуурын ямар төрлийн өвчнөөр өвчлсөн болохыг нь одоо ийм нарийн тодорхойлж эхэлсэн байдаг юм байна. За хачиг нь бол одоо биеийн хэмжээгээр бол одоо 0.1 мм-с 5 мм, за зарим тохиолдолд бүр одоо 2-оос 3 мм-ийн одоо ийм сантиметрийн ийм томтой ийм том хачигууд ч гэсэн бол тохиолддгийг бахна байна. За хачиг нь бол одоо хачигны яг одоо ийм амны эргэтэн нь болго мэрх болон юм сорх хэлбэртэй бол хөгдсөн байдаг. За хачиг нь одоохоор өвчин үүсгэх одоо вирус болон нян эгэл биетэн зэргийг одоо бидэ агуулж одоо бусад одоо мал амьтан хүний цусыг сорхдоо хүн амьтанд одоо тухайн өөрийнхөө биед байгаа вирус нянгаа дамжуулж за улмаар бол одоо яг юм хачигт халдварыг бол ингэж одоо дамжуулж өвчлүүлдэг байна. За хачигын одоо хамгийн ихчлэлтэй үе гэх юм бол одоо цаг уур, газар зүй, удирдлын байдал зэргээ шалтгаалаад 4-р сарын сүүл болон 5-р сарын дунд үеэс ичээнээсээ гарснаас нь эхэлж бол тооцдсон юм байна. За бие гүйсэн хачигын ихчлэлтэй үе нь болохоор хавар болон одоо зуны үйлрэл ялангуяа яг 4-8 сарын үед болохоор яг хачигын эд өвтгчлэлтэй үе гэж тооцогддог байна. За ургамал модны шүүс хангалттай биш үед буюу одоо эдэж тэжээл хомс үед болохоор хачигны одоо гол одоо эдэж тэжээл нь болохоор хүн малын амтны болоо цус олж хувирдаг байна. За хачин өсөж үржихийн тулд өндөр өвсний одоо үзүүрт ингээд тогтоод яг өөрийнхөө өгөөшийг бол одоо ингээд анаад хүлээж идэг байна. Тэгэхээр яг хажуугаар зүгээр зүрх төдийд л одоо яг хачин бит наалдаад за одоо улмаар ингэж одоо цусын ингэж шимж одоо шимгчилж амьддаг. За хачиг нь агуултаа үедээ болохоор хулхан зурм зэрэг юм жижиг амтны биед одоо шимгчилдэг бол хүүхэлдэй үедээ арай том амтд болохоо одоо туулай, зурм, тарга гэх мэтний бид шигдэж амьддаг. За биеийн томрох тусам одоо буг, хонь зэрэг том биетэй амтны руу шилжиж шимгчилж эхлээд нас бид хүрсэн хойноо болохоор хүний бие шигдэж одоо юм хазах чадрууд бол нэмэгддэг байна. За хачигт одоо ямар үед одоо хамгийн ихээр одоо хазуулах магадлал өндөр байдаг вэ гэхээр ой хээр бол зугаалах одоо ууланд одоо өдрийн яваа алхалт хийх за цусланд гарах хөдөө хонь ямааны ноосыг самнах хяргах ноолоор бэлтгэх одоо үед одоо хачиг талцуулах эрсдэл бол одоо хамгийн өндөр байдаг бахна байна. Хачиг нь бодохоор зөвхөн нэг хазалтаараа одоо 30 төрлийн аюултай юм өвчнийг бол юм дамжуулах за ийм амар хор хөнөлтөй байдаг бахна байна. Хачиг талдраас гэхдээ одоо урьдчилан сэргийлэх бол юм аргууд бол байдаг. За үүний нэг нь бол хачиг талдрын одоо тархлаа юм вакцин жуулт юм. Тэгэхээр энэ вакцин жуултын ихрийн тунг бол одоо хачигийн итэвчлэлийн үед хийлэгдэг. За түүнээс 6 сарын дараа 2 дахь тунгийн, за жилийн дараа бол 3 дахь тунгийн хийлгэснээр таны бид бол одоо хачигт халдварын одоо юм тархлаа сууддаг байна. За тэгэхээр тавтан вакцин жуултыг одоо 3 жилийн дараа хийлгэдэг байна. Тэгэхээр энэхүү одоо хачигт халдварын вакцин жуултыг одоо манай Монгол оронд зооны өвчин судлалын үндэсний төвд болохоор одоо баян хийж байгаа. За хачиг нь болохоор хүний биед одоо наалтсан тохиолдолд одоо аль хэсгийг одоо илүү туртай аль хэсгийн одоо цусыг илүү их сордог талаар мэдээл хүргэе. Тэгэхээр хүний биеийн одоо нэгэн арьстай илүү юм одоо чиглэг одоо хөдөлмтгэх хэсгүүд
амьтад болохоор илүү их хазах магадлал нь өндөр байдаг юм байна. Жишээ нь одоо суг, чихний арын одоо хэсэг, одоо хөлийн нугалмын арын хэсэг гэх мэт ийм газруудаар бол илүү их хазах магадлалтай байдаг байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо халтчгаар дамжин халдварлагдаг нийт одоо 28-аас 30 төрлийн ийм халдвар төвчин байдгийг бол нэрлсэн байдаг байна. За манай Монгол улсад бол одоо голчлон тохиолддог 3 төрлийн бол өвчин бүртгэгдсэн. За малчтын хувьд одоо ялангуяа одоо юм хачагт халдсууснаас болж одоо халдвар дамжирч одоо мэлдэрлийн гаралтай үе мөчөнд одоо нөлөөсөн юм хүндрэлүүд бол цөөнгүй илэрдэг байна. За ингэж зогсохгүй мөн одоо зүнгэрэл, тэнгэрэл өвчний шалтгаан болж байгааг бол одоо мэрэгжлийн эрдэмтэд судлаачд бол одоо сануулж хэлсээр байна. За зоонозын өвчин судлалын үндэсний зөвөөс одоо зарим одоо Монголын зарим сумдад хийсэн хацаг талтрын үлдэц зилдрүүлдэх юм шинжилгээ хийхэд толгой өвддөг, унаж татдаг болоод удсан, ойр зуурын юмыг мартдаг хүмүүсийн цусны шинжилгээгээр хацаг талтрын үлдэцтэй байхыг бол одоо юм тогтоосон. За ийм судалгаанууд хүртэл байдаг охно. За ингээд манай Монгол оронд бол одоо ингээд ихэвчлэн тохиолддог ийм хачгууд дундаас за өөрийнх нь одоо юм яг албан ёсны нэр нь болохоор Exodus Persulcatus гэдэг одоо за буруу хэлж байгаа бол уучлаарай. За ийм нэртэй хачиг тохиолддог хүн байна. За энэ хачиг нь болохоор ойролцоогоор 250 гаруй хөхтөн амьтан болон одоо 100 гаруй төрлийн юм одоо юм шуундыг одоо юм хазаж өөрийнхөө юм өвчнөхийн вирусыг бол одоо дамжуулдаг. Тэгэхээр хамгийн одоо аимшигтай эрсдэлтэй зүйл нь болохоор эдгээр амьтдууд нь болохоор энэ өвчний бол одоо яг өвчнөх одоо уул уурхай нь болж идэг, яг өвчн нян тээгч, вирус тээгч нь болж идэг. За тэгэхээр энэ хачганд хазуулсан хүмүүсийн 80 гаруй хувь нь болохоор яг тухайн энэ хачгатаа хазуулж өвчлөдөг бол одоо үлдсэн 20-д хувь нь болохоор энэ одоо хачгад хазуулсан одоо мал амьтны дутуу боловсруулсан сүү бүтээгдэхүүнийг хэрэгснээс болж одоо энэ вирусээс өвчлөдөг байна. За манай орны хувьд болохоор одоо сэлэн, хөвсгөл, архангай, булган, төв, хинти, орхон, дорно зэрэг одоо 8 аймгийн ой тайгын бүсийн нийт одоо 29 суманд болохоор ийм хачигны өндөр хэтрэгчлээ бүс гэж үздэг байна. За тэгэхээр та бүхэндээ одоо ийм хөдөө гадаа болон одоо яг ийм хачигны итгэвчлээ бүсэд явж байгаа тохиолдолд өөрийгөө хачигнаас хэрхэн одоо хамгаалж сэргийлэх талаар зөвлөгөө хөргүүлье. За хамгийн ихний зөвлөгөө бол одоо та бүхэн одоо тод өнгийн хувцас өмсөж бол одоо явахыг бол зөвлөдөг. Тэгэхээр хүмүүс маань одоо тод өнгийн одоо ийм гялгар гадаргуутай хувцас бол одоо ийм хачигийг одоо өвргээдэг гэж одоо ийм жоох юм өрөөсгөл ойлголттой байдаг. Энэ маань бол хачиг үргээдгүү. Хачиг таны бие дээр юм наалтсан одоо явж байгаа тохиолдолд одоо хурдан илрүүлэх зорилгоор юм ялгарч харагдуулахын тулд юм тод өнгийн хувцсыг бол өмсдөг. За тэгэхээр тод өнгийн хувцаа мөн одоо биеийн ил гарсан хэсгүүдийг одоо аль болох юм битүмжилсэн одоо юм битүм цайтайгаар өмсөх нь бол мөн хачигт бол хазуулахаас бол өрсөн сэргэлдэг байна. За 3 дугаарт за мөн төрөнд дурдсанчлан одоо юм хачигт халдварын өрсөн сэргэлэх вакцинаар одоо вакцин жуулданд хамрагдах нь бол одоо мөн өөрийгөө энэ эрсдлээс сэргэлж байгаа нэг хэлбэр болдог байна. За мөн одоо толгой нүцгэн явж болохгүй одоо айл болохоор юм малгайтай явахыг бол зөвлөдөг. За дараа нь болохоор мөн мал амьтны дутуу боловсруулсан сүүн бүтээгдэхүүнийг хэрэглэхгүй байхыг болгохоо яг юм мэрэгжлийн эмч эрдэмтэд болохоор зөвлөдөг байна. Эмнэлгийн тусламж авах одоо боломжгүй юм газар хэрв хачагт одоо хазуулсан тохиолдолд яах вэ гэдэг зөвлөгөө хүргэе. За тэгэхээр хачагт хазуулснаа та өөрөө ингэ мэдх юм бол юуны өмнө бол одоо маш тайван сандрахгүй байх хэрэгтэй. За хадж байгаа хачгийг бол яг гараараа татаж авах, суглах, за одоо сандарсандаа одоо ингээ гараараа арчих зэрэг ийм үйлдэлүүдийг бол одоо хэрхэвч хийж болохгүй. Энэ болохоор одоо маш буруу үйлдэл. Та бүхэн яах ёстой вэ гэхээр та өөрийн биед одоо ариутгах одоо бодис олон бусад юм шаардлагатай зүйлүүдийг авч явж байгаа бол одоо эхлээд одоо хачган дээр 76% одоо спиртийг одоо 2-3 тусал бол тусах хэрэгтэй. За энэ маань бол одоо яг хүний биеийг ингэж хазаж байгаа энэ хачгийг бол одоо сулруулах юм үйлчлэгээ үзүүлдэг байна. Тэгэхээр 1-2 минут хүлээж жагаад
юм чимхүүрээр тухайн хачгаа их бие болон одоо биеийн дунд хэсгээс нь бол чимхгүүгээр аль болох юм толгой хушуун хэсгээс нь чимхжээгээд хит хитэн удаа ингэ займчжуулж байгаа тийм 45 градусын налуутайгаар юм айжмаар ингэж татаж одоо өөрийнхөө биеэс салгаж авах нь бол зөв. Тэгэхээр одоо бид нар бол одоо хацын хачгийг салгаж авах одоо хамгийн одоо анхаарч авах ёстой юм нь болохоор юм хачгийн яг уртлын энэ шүдийг нь одоо энэ уртлын толгойг нь бол одоо бид одоо хэрэгж үлдээж болохгүйгээр тэрийг маш сайн анхаарч хачгаа биеэсээ татаж авахыг бол хичээх хэрэгтэй. За үүний тулд болохоор яг биеийн хачгийн биеийн дундаас нь олон одоо араас нь биш аль болох юм үзүүрээс нь чимхэж за ингэж авахыг бол зүйлдэг охинэ. За ингээд хачгаа өөрийнхөө биеэс одоо ингээд амжилттай авсны дараа одоо яг юм хадсан хэсгийг за гар доорох одоо юм ариутгалын материалаар ариутгалын одоо юм бодисоор бол ариутгаад тэгээ энэ дэр бол зөөлөн болт тавихыг бол зүйлдэг охинэ. За тэгэхээр өнөөдөр та бүхэндээ одоо хачгны талаар хачгнаас өөрийгөө урьдсан сэргийлэх за мөн одоо эмнэлгийн тусламж авах га одоо боломжгүй газар одоо хачгт хэрв хацуусан тохиолдолд одоо хэрхэн хачгийг одоо өөрийнхөө биеэс зөв салгаж авах талаар мэдээлэл хүргэлээ. Ингээд та бүхний уулын аялал авралтанд амжилт хүсье. Баярлалаа.